Сайхан амарсан уу, багшаа? Сайхан амарсан уу? Өнөөдөр юу хийх вэ, багшаа? Өнөөдөр хоёулаа өгзөг хийх юм уу? Өгзөг үү? Хоёул ээшлээ. Цааш. За, хоёулаа эхний ээлжинд суумаас суулт хийнэ. Яаж хийх юм? Өлмийгөө жоохон гадагшаага авлаа. За, ингээл аа аа аа. Амархан юм шүү. Бид нэг иймэрхүү аль чи хийдэ. Болж гин үү? Аа, сайн байна. Энэ өгзөг рүү орж ийн үү? Аль даа орж ийн үгүй харъя даа. Оо, одоо оо чанга. Оо, орж ийн штэ. Оо, ороод ийн штэ. Энэ эрчээрээ дайраад байх юм бол тэгэл өгзөг лолита болно штэ. <laughs> Йоо, хоёулаа дараагийн удаа хувцсаа арай жоохон чөлөөт хувцас өмсөн шүү за. Болгоомжтой байхгүй бол бэртэн шүү. За, яасан, ядарч гин үү? Харин тийм ээ. Цаг ёстой явж өгдөг юм байна тий. Зүгээр чи кардио хийж ийн гэж бодож болохгүй байхгүй. Чи надтай хамт өсөлтөө. А за. Нүдэн намруулж гин, навч саялаа. Яагаад хоёулаа Парисын гудамжаар алхаж болохгүй гэж. Надаас Hugo Boss-ын сүрчиг хангалаал. Харин чамаас Dior. Али гараа. Парисын гудамжаар чи бид хоёрыг хэн ч танихгүй. Йоо, ямар гоё юм бэ? Лолита, болгоомжтой. Парисын харахнууд хөлөн доогуур чинь гүйлдэж штэ. Надтай байхад юунд ч битгий санаа зов. Хоёулаа жоохон алхасныхаа дараа нэг гайгүй ресторан ороод Парис самхаг харангаа нэг зүсэн пицца, вайн ууж яагаад болохгүй. Тэгэл та. Одоо ядарч гин үү? Бүр шууд мартаж штэ. Дасгал хийх ийм л амархан. Ер нь дасгал хийхэд хань их чухал байдаг. Ер нь амьдралд дотно харилцаанд хань хамтран ажиллаж байгаа хүн хамгийн чухал байдаг. Багшаа. А? Багшаа, юм асууя. Аа, би очиод ажлаа хийчихээд хүрээд ирье. А за, хурдлаарай багшаа. Багшаа. Яасан бэ? Энэ шат чинь бүр том юм байна. Амьдын том байна. Энэнээс өөр гайгүй турах арга байна уу, багшаа? Яаралтайгаар. Нэг гүйлт мүлт зөндөө л кардио шүү дээ. Эднээс нэг нь олоод хий заяа. Өөр гоё амар арга байна уу, багшаа? Гэс яаралтай 7 хоногийн дотор. Чи тэгээ орой л юм идэхээ больчих юм шүү дээ. Чи хоол аслаа ядаж. Үгүй харин яалтчхүү шөнө босож 3 идээд байна, багшаа. Би ямар чиний амар хоол цутгаад байгаа биш. Хоол идэх идэхгүйг чи өөрөө мэдэх юм байгаа үстэй. Энэ цаныг чи яаж унадаг вэ? Энэ цан арай гайгүй гэсэн энийг унад юм уу? Энэ дээр зураг нь байгаа штэ, чи одоо яасан? Олон юм асуудаг юм бэ. Мэдэхгүй байгаад бол зураг хөргийг дарж чат GPT дээрээс асуу л даа. Багшаа. Яасан бэ? Багшаа. Надад энэ дээр тэгээ гоё алхуулаад өгөлцөө тийх үү? Чи одоо хүний яриа сонсоо хийж идэх юм уу дасгал хийх хооронд? <laughs> Зүгээр гоё алхах я багшаа. Саяных шиг надад заагаад түтгэвэл би чадах юм шиг байна. Өө. Маш я багшаа. За багшаа, нөгөө төсөөлүүлдгээ яриарай. За, чи төсөөл. Өөртэйгөө адилхан бүдүүн найзтайгаа хамт Улаанбаатараас Дархан руу алхаж чинь гэд бод мэдүү. Тэгээ урхан дээр ганцхан гулиаш байгаа. Тэгээ чи нэг л зогсох юм бол найз чинь түрүүлж очиж чиний гулиашийг идчихнэ гэж бод мэдүү. Юу багшаа, гоё Парис дээр явъя л даа хоёулаа. Чи Парис руу тэгэл хоол руу бас уралдчихна гэж бодохгүй юу да. Багшаа болж гин үү? За би явлаа. Одоо би энэ фитнес чи одоо олон хүмүүс байна мэдүү. Дангаас чамд одоо үйлчлээд байна гэж юу хийсэн юм бэ? Хувийн багш чинь байгаа биш үү мэдүү. Өөрөө бодоод өөрөө төсөөлөөд өөрөө амьдр мэдүү. Наана. Багшаа юу гулиаш урхан бэ багшаа. Гоё Парис ярья л даа хоёулаа. Яасан? Багшаа, танаас нэг юм асууя. Би одоо ингэ явлаа. Би ингээ өглөө дандаа хонсоо эсвэл пицца эсвэл чикен идээд айгүй таргалаад байгаа байхгүй юу? Яах вэ? Өглөө юу идвэл зүгээр юм бол? Хүүшээ, наадах чинь би жинхэнэ мэднэ штэ. Яагаад түрүүнээс ч надаас асуугаагүй юм бэ? Чи энэ ласта тунаа хэрэглэ мэдээ. Тунаа салаад гээд. Энэ бол өглөөний цайнд хамгийн тохиромжтой уургаар баялаг, омегагоор баялаг. Тийм үү? Айгүй гоё амттай өглөөний хоолны хамгийн төгс шийдэл штэ. Энэ хаасаа айгүй зарагдах уу? Өглөө чи өөрийнх нь дуртай талхан дээрээ тавиал идчих. Тэгээл болоо. За. Айгүй гоё штэ. За. Маа энийг чи аваад явчих оо. Нэг нь аваад явчих. За, би явлаа. Маргааш уулзъя багшаа. За, баяртай Лолита. Баяртай. За, өнөөдрийн хамтран ажилласан бүтээгдэхүүн бол Safe Fresh гэдэг одоо ийм тунаа салат байна манайхаан. За, энэ тунаа салат нь болохоор орцсон болохоор ийм эрдэнэ шиш майноз, майоч, майноз л байх та, тийм ээ. Тэгээ тунаа орсон ийм гоё лаазалсан тунаа байна. За, энийг ер нь ямархуу үед идэхэд тохиромжтой вэ гэхээр хүмүүс ч нэг өглөөний цайндаа нэг хурдан түргэн шуурхай, эрүүл газ нэг юм хийгээд идэл гарчих гэж боддог шүү дээ. Яг тэр үед бол хамгийн тохиромжтой бүтээгдэхүүн бол энэ тунаа салат юм болов уу гэж бодсон. Энэ бас айгүй дажгүй амттай юм байлээ. Тэгээ омегагоор баялаг, уургаар баялаг тийм гоё бас фитнесийн залуучууд малуучууд бас идвэл бас гоё тохиромжтой юм байлээ. Тэгээ бүх дэлгүүрүүдээр зарагдаж байгаа сүлжээ дэлгүүрүүд болон тэгээ жижиг дэлгүүрүүд ер нь хаа сайгүй зарагдаж байгаа шүү тэгээд. За, тэгээ өнөөдөр хамтран ажилласан ийм тунаа салат байлаа. Баярлалаа, баяртай. Өглөөний цайгаа омегатай болгоё. C Fresh туна салат..